За, бид нар ч одоо энэ асуудлын өмнөх нь саяхан бас нэг их хурлын гишүүдийн санал авахгүйгээр нэг хэсэг нөхдүүдийн алтны уурхайч лобби юм уу хаашаа. Тэгээд тэд нэг улсын их хурлын нөгөө алт гурав тогтоол гараад сая тэгээд ерөнхийлөгчийн хориг хэсэгчилсэн хориг тавиулаад тэрийгээ өөрчилдөө шүү дээ. Одоо энэ асуудал чинь болохоор бас л нэг хувь компани одоо хууль санаачлагчаас оруулж ирж байгаа бас танилцуулж байгаа зүйл дээр нь хувь компани л одоо лобби төрд ямар их байдгийг, дээрээс нь манай улсын их хурлын зарим гишүүд яагаад тийм хувийн компани лоббид өртөж энэ олон нийтийн эрх ашигын эсрэг ийм хууль баталдгийг тод жишээ л гэж ойлгож байна. 2006 оноос хойш явсан бол энэ чинь олон жил, бараг 20 жил явчихж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр энэ судалгаан дээр нь яг аж ахуйн нэгжүүд, иргэд, ялангуяа тэр уул уурхай, газар тариалан, хөдөө аж ахуйн компаниуд ямар хэмжээний эдийн засгийн хохирол учруулсан тэр чиглэлийн тооцоо нь байна уу? Та бүхний хуучин тэр хийж явсан хуулийн төслийн үзэл баримтлалын үндэслэл шаардлага дээр чинь бол яг нийтдээ энэ гол агуулга нь болохоор 63 тэрбум төгрөгийн улсын төсөвт төвлөрүүлэх орлого онцгой болоод гайл гээд энэ юмнаас л зайлсхийсэн нэг хэсэг нөхдүүдийн асуудал юм байна гэж би ойлголоо. За, энэ чиглэлийн тооцоо байна уу гэж. Хоёрт нь энэ засгийн газрын тэмдэглэлийг сая ингээ хараад утсан. Бид энэ дээр ингээд энэ хууль дэмжигдээд за ингээд явлаа. За, тэр нафта өөр юу гэдэг дайвар бүтээгдэхүүн ч гэдэг юм уу. Энэ дээр онцгой албан татвар тавьчих чинь тавьчихвал эргээд нөгөө нэг нефтийн үйлдвэр Дорногов аймагт баригдаж байгаа нефтийн үйлдвэр, ялангуяа засгийн газрын тосны үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүн сөрөг нөлөө үзүүлэх юм биш биз гэсэн бас нэг юм болгоомжлын асуулт байна. Бид энд тавьж болно. Тэгтэл нөгөө нэг нефтийн үйлдвэр нь ороогүй байдаг, түүнд шаардлагатай байгаа баахан дайвар бүтээгдэхүүн чинь энэ татварт орчих юм биш үстэй гэсэн. Энэ хоёр чиглэлийн асуултан дээр хариулт авах. За, 5 номер. Тэгэхээр яг энэ машин тэрэгний эвдэрлийн асуудал дээр бол маш даруухан тоо тавьсан. Өөрөөр хэлбэл жилдээ одоо 100 орчим тэрбум төгрөгийн машин тэрэгний хохирол үзүүлдэг. Тэгэхээр ер нь бол одоо Портер машин, малчдын одоо унаад байгаа Портер машин 2 жил болоод жил хагас болоод одоо дизель аппаратур нь эвдэрч байгаа. Приус машиных нь карбюратор нэг 3 жил болоод эвдэрч байгаа. Тэр хооронд яадаг вэ гэхээр за нэг олон жил эвдэрсэнгүй ганц хонь нядлаа, тэгээд юу ячнаа, төлбөрийн төлөөд шинээр тавьчихна гээл. Өөрөөр хэлбэл одоо уул нь бол тэр карбюратор чинь 20 30 жил эвдрэхээргүй зохион бүтээгдсэн байгаа шүү дээ. Тэгээ энэ юунаас шалтгаалж байгаа вэ гэхээр хуурамч шатахуунаас болж л эвдэрч байгаа. Тэгээ энэ эвдэрлийг бол даруухнаар тавьсан. За, хоёрдугаарт нь бол би сая өнгөрсөн онд гэхэд Эрдмэн компанид 76 тонн одоо Эрдэнэтийн Эрдмийн үйлдвэр 76 тонн керосин оруулж ирсэн байна. Өөр бусд нь бол зөвхөн хоёрхан компани буюу одоо тэр хольц хийдэг компани оруулж ирсэн гэсэн үг. Тэгэхээр энэ хэлэлцүүлгийн явцад нэг зүйлийг хийж болно. Өөрөөр хэлбэл яг дотоодын энэ одоо боловсруулах үйлдвэрт хэрэгтэй энэ одоо тэр бүтээгдэхүүнийг, нэмэлт бүтээгдэхүүнийг тодорхой квот олгох замаар шийдэж болно. Хоёрдугаарт нь алтан ширээгийн үйлдвэр ашиглалтанд орлоо гэхэд тодорхой хольцууд хэрэгтэй болох байх. Энэ дээр бол тусгаалan бас засгийн газар бас өөрөө шийдвэр гаргаад энэ дээр бол шатахууны асуудлыг, онцгой татварын асуудлыг бол шийдэх хэрэгтэй байдаг. Тийм учраас энэ хүрээндээ шийдэх боломжтой гэж хэлье. Баярлалаа.